Залгууд гэдэг маргааны тухай шанал таанад гэдэг юм яа. Тэрийг ямар одоо энэ нэг гаргаж болсон. Одоо бүх албаны төлөөлөгч одоо энэ мага төлөөлөгчд шүүх ямар зүйлийг өндөрсөн хүчин болгосон байх вэ тогтолцоо? Энэ бол төсөөлтийн хэмжээ болсон. Өөрөөр тэнд заасан яг үгээр нь яг юу гэх юм. Ингээд хэлсэлтэй байгаа бол Я не знаю, что это за место.